Манай улс жижиг дунд үйлдвэрийн сангаас өнгөрсөн жил эсэглэн зээл олгож жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжиж ирсэн. Өнгөрсөн жил манай аймагт 1 тэрбум 93.8 сая төгрөгийн зээлийг олгосон байна. Харин энэ жил аймгийн жижиг дунд үйлдвэрийг дэмжих санд 21 сумаас 2.4 тэрбум төгрөгийн 94 төсөл иржээ. Харин төсөл шанган шалгаруулах дэд комиссийн 4 удаагийн хурлаар хэлэлцэж 389.9 сая төгрөгийн 27 төслийг дэмжижээ. Жижиг дунд үйлдвэрийн сангаас 650 сая төгрөг батлагдаж 17 төсөл 205 сая төгрөгийн зээлийг олгосон байна. Сумдаас Баян цагаан, Баян жаргалан, Баян өнжүүл, Баян хангаа лүн архус сумд нь зээл хүссэн төсөл ирүүлээгүй байгаа нь жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж амжиргаагаа дээшлүүлэх хүсэлтээ иргэд төдийлөн олон байдаггүй бололтой. Харин 100 мод сум тун идэвхтэйсэн оролцож байгаа юм байна. Тухайлбал 100 мод сумаас 93 сая төгрөгийн 33 төсөл ирснээс 10 төсөл дэмжигдэж одоогоор 8 төсөл 73 сая төгрөгийн зээл олгоод байна. Аймгийн жижиг дунд үйлдвэрийг дэмжих санд 21 сумаас 2.4 тэрбум төгрөгийн 94 төсөл ирлээ. За энийг аймгийн жижиг дунд үйлдвэрийн төсөл сонгон шалгаруулах дэд комисс 4 удаа хуралдаж хурлаараа 27 төслийг Хас банкнд хөргүүлээд байна. За Хас банкнд нийт 389.9 сая төгрөгийн төслийг бид нэр өгöd байгаа. За Хас банк судалж үзээд 17 төслийн төсөд 205 сая төгрөгийн зээл олгоод байна. Одоогийн байдлаар 2 төсөл буцаагдаж 8 төсөл судлагдж байна. За нийтдээ 2010 оны жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн их үүсвэр болох 650 сая төгрөгнөөс 205 сая төгрөгийг олгоод зээл олголт бол 31.5% байна. За зарим сумдууд бол ерөөсөө огт төсөл ирүүлээгүй байгаа. Баян цагаан, Баян жаргалан, Баян өнжүүл, Баян хангаа, Лүн, Архус гэсэн 6 сум бол огт төсөл ирүүлээгүй байна. Одоо аймгийн засаг даргын нэрэмжит үзлэг явагдана. Тэр үеэр энэ сумдуудад яагаад төсөл одоо аймгийн дэмжигдэхгүй ирэхгүй байна гэдэг асуудлыг бол давхар манай ажлын институт очиж газар дээр нь судалж үзнэ. За одоохондоо бол жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн зээл олголт бол иймэрхүү байдалтай явагдаж байна.